Буян бус байгууллагын захиралтай бүгдээрээ амжилт хүсье. Буяндан даган өргөё. Одоо багшийн ач тус сэдвээр хандмаа Батчаргалгой маань ярина. За бүгдээрээ сайн байцгаана уу. Монголын эмэгтэйчүүдийн анхны их хурлыг одоо сэдэж цагаан улсын юм сайхан хурал хийж байгаад гүнзээд их баярлалаа. Манай гүнзээ дудмаа хоёр бол анх 16-7 настай Яарамгийн багш дээр энтгэх улсад номыг мөрийг хөөхөр одоо явж исэн. Одоо тэрийг бодоход 20 хэдэн жил болоод эрдэмийг дээдийг сурж ирээд одоо бурхан шашны талаар Монголынхаа эмэгтэйчүүдэд юу хийх одоо хийснээ харуулахын тулд ийм сайхан юм хурал зохиож энэ дээр сэдв өгөх хэлхийг завшаа олсондоо би их баярлж байна. Тэгээ юуны өмнө энд хуран цугларсан эрхэм дээд сургууд хандмаа нар болон зочид төлөөлөгчдөө энэ өдрийн мэндийг айлтгая. Бурханы олон шав нар та бүгдтэйгээ урдын сайхан өрөөлөөр улиран зодгож байгаадаа сэтгэл зүрхэндээ баярлаж байна. Монгол улсад маань анх удаага эмэгтэйчүүдийн төлөөлөл болон нэгдэн нийлж Монгол улсад маань анх удаага Монголын бурхан шашинт эмэгтэйчүүдийн хурал болж тэдний төлөөлөл болон бид хуранчуулж нэгдэн нийлж мэдлэг чадвар эрдэм мэдлэгээ хуваалцаж байгаа нь энэ хурлын утга учир цаашлаад бурханы шашинд үүрэг оролцоотой байх замыг зааж өгч байна гэж би хувьдаа дүгнэж байна. Намайг Бачаргал гэдгээ Монголын бурхан шашинд төгс болгонд эмэгтэйчүүдийн хуралд анх одоо ороод 22 жил хурал хурсан. Гинэн захилтаа би энэ хурлаар өөрийнхөө түүхийг ярихаас өмнө намайг энэ сайхан буйны замд чиглүүлж өвлөж зааж сургаж ирсэн олон сайхан эрдэмтэн багш нарыг дурсахгүй байж чадахгүй нэ. 1990 он Монгол оронд ардчлалын үеэс бурханы шашин дахин сэргэж эмэгтэйчүүдийн сүм хийдүү шинээр баригдаж эмэгтэйчүүд бурханы шашны номыг судлах сурах боломж нээгдсэн билээ. Бага наснд миний өвөг эцэг маань бурханы сургаал номыг анх таниулж үр хойчтой захиж сургасан. Тэр үеэс хойш хонч хулгааны шав зундий дөрж лам маань надад одоо итгэл дархийн уншлагаас одоо заалгаж уншиж байсан. Тэгээ энэ анх Улаанбаатар хотод одоо сүм хийд нэгдэх гэж байна гэж сургаар ихэд бэлгшээж 90 оны цагаачин морин жилд 10 сарын 2-нд анхны хандмаа нарын хийд болох Монголын бурхан шашин төгс байцаалтанд эмэгтэйчүүдийн төвийг нээж тэргүүтээ 10 хүн энэ хурлыг анх нээж байсан. Хурлыг нээхэд ачаад багш энтгэх улсын элчин сайд Бакула багш маань бидэнд хандан нөхөртэй гэр бүлтэй хүмүүст гэцэл гэлмаа сахил санвар өгч болохгүй. Харин нэгэн гинэн сахил өгч болно. Та бүгд их болсон 600-ийн хамаг амтны тусын тулд одоо хэцүү цаг зоригтой хурал нээж байгаад би их баярлаж байна. Тэгээд одоо гэргитний сахил гинэн сахилыг өгсөн юм аа. Тэгээ номон таслалгүй сайн авч яваараа хэмээн сургаа загсан захин айлдаж тэр цагаас одоо хүртэл хурал ном тасралгүй сайхан явж байна. Би энэ хуралд анхны одоо анх энэ хурлыг нээхэд байсан гинэн сахилтай хүн байна. Тэгээ 20 дугаар зууны анхны хандмаа нарын хийд болох энэ төвийг нээхийг Монгол улсад тасарсан одоо эмэгтэйчүүдийн энэ хурлыг анх дуламжив гэж 70 гаруй настай эмэгтэй хүн сэдсэн юм аа. Энэ дуламжгаа бурханы ном сургаалыг бага наснаас эхлэн үтсэн бөгөөд уйгуржингаар ном судар уншиж одоо үлгэрийн далаа жадан болон маш олон номнуудыг дахин уншиж судалсан
өөрийнхөө хийсэн бүтээлүүдээс надад одоо өөрт чинь хэлье гэж хагаад одоо зуул өргөх, усан тахил тавих мөрөглөөгөл одоо энэ гурвыг ингэж бомчилсан гэж надад хэлж байсан. Их сайхын тийм буян чандмаа байсан. Бурхны сургаал намайг ёсоор нь гүйцэтгэдэг, ёс суртахуунтай их мэргэн бас догшин дуу тийм эмэгтэй хүн байлаа. Амьд сэрүүндээ номын олон аргачлалууд, арга заслыг надад хэлж өгсөн ч би бүгдийг сурч авч чадаагүй. Долможгаа бидэнд миний нас өндөр байн та нар залуу хүмүүс хурал нэ хэмээн хэлснээр Монголын Бурхны шашинт эмэгтэйчүүдийн төгс басгалтын тэргүүн ган төмөр тэргүүнтэй анх гэр дуганд хурлаа нээсэн билээ. Бурхны шашины эмэгтэйчүүдийн төгс басгалтын төвийн дараахан нар хажид сүм нэгдсэн. Тэрний дараа одоо Амгалангийн дээр үеийн одоо түүхийн хэд, дархийн хэдийн сүмийг Бадам ханд гэж тэргүүнтэй хурал нэгдэж байлаа. Энэ олон эмэгтэйчүүд Бурхны намайг уянгалуулан унших түүхийн хийдэг өсгсноор эдгээр 3 хийдийг барих болон шүтэн уншлах зан үйлийг бидний ачид багш одоо олноо алдарсан яаргын дээд багш хэмээн нэрлэгдэж байсан. Найдан гэж багш маань бүгдийг дэглэж олон эмэгтэйчүүдийг номд оруулсан ачтан билээ. Багш маань тухайн үед өндөр настай байсан ч энэ 3 хийдийн хандмаа нарт өөрийн дамжлага номуудыг дамжуулан өвлөөсний ач буйнаар манай сүм хийдэд уншлага номоо тасралтгүй хурсаар ирлээ. Түүний дотороос төгс басгалтанд хийд маань дархийн манд шиваа. Одоо ер нь тэр нэгдсэн цагаасаа эхлээд 90 оноос эхлээд одоо хүртэл нэг ч өдөр таслаагүй уншсан. Дархийн манд шиваа байна. Одоо дархийг одоо маш их одоо уншдаг байсан. Тэгээ хажид лүүжин нэг голдож уншдаг. Тэгээ дараа нар хажид сүмэнд бас манай багш сүмэн нар хажидын Бурхны үүд майны бүтээл лүүжин тэгээд одоо бас л дархийн манд шиваа олон гүрэм ном сэлтийг одоо зааж хэлж сургаж тэр хурал бүх номыг одоо гүрэм номыг хийдэг. Тэгээд дархийн сүмэн мөн цагаан ногоон дарх майны бүтээл лүүжин бүгдээр хоорондоо адил номуудыг бодлох саншилт огцсон боловч эдгээр номуудын зан үйлдэлгүй аяд анги хөтлөн зааж сурснаар дээдийн номыг үзэх зам мөр маань тэгшилсэн хэмээн би үздэг. Дээд багш маань Үүр хангаа аймгийн Шанхай хийдэд унцад байсан гэдэг. Багштай анх 1990 оны үед учрын золгоод олон жилийн турш багшийн дэрэгдээс холддоггүй. Урхан тагшин орон болох утаа гүмбэн хамтдаа мөргөдөр явж байсан багш маань уншлага мэгтэй соддар дандрын ном бүтээлийг анхаар авч бясалгалт ням бүтээл их суудаг байсан. Номтой тамын тоонд ордог их дээдийн сайхан хүн байсан. Жил бүрийн өвлийн ихэнх сард манд Бурхны одоо ням бясалгалыг 50 хоног хийж 50 хоногийнхаа дараа манд Бурхны тоогоор 8 дам гэртээ урьж авч ирж хурал хурдаг. Их манд гэртээ хурдаг байсан. Тэр хурлыг хурж байгаад одоо оныг санахгүй байна да. Хүүхэн годох багш маань хөдөөнөөс манай багш яармагт байсан. Хөдөөнөөс ирж явахдаа яг хурал хурж байхад багш өөрөө ороод ирсэн. Орж ирэнгүүтэл шууд орж ирээд багшд нэг хадаг бариад гарсан. Тэгээд манай багш маань хэлжсэн танаа хутаг багш чинь ямар лутган бай. Тэгээ өөрөө тэр хутаг багш маань хэлжсэн л дээ. Би яг ирж явсан чинь энд маш сайхан болж байна гэдгийг би өөрөө мэдээд танихыг олоод ирлээ гэж. Тэрүүд одоо бас л алдартай иглийн юм байгаа үстэй. Тэгээд ирээд хадаг бариад болсон. Тэгээ манай багш тэгэд манай хутаг багшийн биш таархан байсан. Тэгээ одоо энэ номыг хурж явах их манлыг хурж байгаа газар гिचнээ би муута одоо хүн байсан ч тэр хүнд 3 жилийн нас өгдөг гэж хэлдэг юм да. Танаа багш чинь яг одоо игэлгүй хүн байна гэж миний хөөхөн утгах багшийг багш маань магтаж байлаа. Тэгээ багш маань бурхан болохоо өмнө надад зүүхрээгийн дамнаар ер настангууд танаа багш чинь амьсан нар хажид бурхан шиштэй гээд би багштай очиж хэлэхээр ямар тэнэг намайг тэгж хэлж гин. Тийм юм би байх гэж юу байдгийг дугаа байгаад намайг загнаж байсан. Тэгээ бурхан болохоо өмнө бол надад одоо яг
3 хоногийн өмнө надад бүх одоо өөрийнхөө хийсэн бүх бүтээлүүдийг хэлсэлдээ. Тэгээ багш маань одоо 10 номыг дүүргэсэн, маш их олон номын нэм бясалгалыг тоонд нь хүргэж дүүргэсэн. Тэгээ чойжоо төгжүү гэдгийг бол одоо би 50 гаруй жил тасралтгүй унсан багш нь хийсэн бүтээсэн юм а би ер нь одоо ингээд явах гэж байна. Юу хийж бүтээсэн юм бэ гэж бүх юм бодсон чинь үгүй бас яг хоосон байгаагүй юм байна гэж хэлжүүлээ. Тэгээ бодоход ч одоо ер нь багш маань бол үнэхээр дээдийн хүн байсан. Өөрийнх нь амгэгнээс энэ үгнүүдийг би бүгдээр ингээд сонсоочраас та бүхэндээ хэлж байгаамаа. За тэгээд багш маань энэ 3 хийдийн босгоноор хойш олон сайхан номтой эмэгчүүд төрөн гарч түүний дотроос төгс сургалтанд хэдээс мөнгөн долгоо. Энтхэг улсад одоо манай төгс сургалтын хэдээс мөнгөн долгоо мегамар наран баасан жаргал гэсэн 3 охин дархийн хэдээс одоо энэ дулмаа төвдөн гүнзээ 2 одоо төвдөн гүнзээс 16хан настай хүүхэд манай багш дээр ирээд одоо номын мөрөөр энтхэг улсад очих гээд ирж байлаа. Тэгээ нар хажууд хэдээс бас 4 айны энтхэг улс руу шашны боловсрол эзэмшин эдүүгээ их орондоо шашин номын үүсээ өргөжлөн сайн явж байна. Бусад дам шав нарыг бол энд дурдаад дуусахгүй. Багшийн дэргэд олон жилийн турш ном эрдмээсэн сурсан ч гэсэн багшигаа амьд бурхан гэдгийг өөд болоход нь мэдэрч харсан юм а. Бидний дээд багшийг нар хажууд бурханы бүрэлдэхүүн гэдгийг байгаль дэлхий бие лагшингийн байдлаар олон шинж тэмдгээр үзүүлсэн. Багшийг бурхан болдог тэр өдөр хурц нартай маш сайхан өдөр байж харин амьсгал хураах үед нь бол гинтийн ширүүн бороо асгарч байлаа. Багшийн минь одоо нутгууд 9 хоног нутгуулахад нь тэр өдөр одоо харанхуй гэхэд гэрэлтэй юм шиг өглөө эст гарсан. Гэрэлгүй юм гэхэд бүрэнхэн юм шиг мөртлөө одоо маш жижигхэн тэр юнгэр будааны ширхэг шиг тийм одоо байгалийн их том үзэгдэл явсан. Тэгээ тэр харанхуй бүрэнхий байхад одоо 5 өнгийн солонгонд богд ууланд татаж байлаа. Тэгээ тэр нутгийн усууд бол гайхаж байсан. Бид ямар тэнэг юм бэ? Ийм сайхан хүн манай энэ яам байж хат мэдхгүй өнгөрөөсөн байна гэж настангууд уйлж исэн гэж байгаа штэ. Тэгээ багш минь тийм их одоо бишрэл. Тэгээ тэр орсон бороонд нь норсон хүн байхгүй. Ерөөсөө норохгүй. 5-10 минут орсон. Тэгэл одоо нэг гоё ерөөсөө зүгээр нэг амгалан 50 жаргалантай юм шиг чихтэйхэн гоё байгаад үзэг би үзээгүй юм а үзсэн болохоор та нарт тэрийг яриад байгаа штэ. За тэгээд тэр 5 өнгийн солонг татаад одоо багшийн минь тэгээд яг явсалдаа татаж байгалийн сайхан үзэгдэл үзсэн хязгаарч мартагчгүй тийм зүйлийг багшийг таал болоход нь харсан. Энэ юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр бурхны шашинд хүмүү бид бие хэл сэтгэлээ сайн зүйд дадаж ном уншлага тарины ёсон анхааран авч үйлдвэс хизээ нэгэн цагт бурхны оронд очиход байгаль дэлхий лус авдаг хүртэл ингэж хүлээж авдаг жишээ нь юм а. Тэр өдрөөс 9 хоногийн дараа багшийн минь хөдөөлүүлсэн тэр нэг яг одоо багшийг нутгалуулахад одоо самлон дүүгээд нэг ганц хүүтэй байсан. Тэр хүү нь одоо багш тим хүү явна гэдэг одоо яг нэг нь Минд Баяр лам, нэг нь одоо Жама лам. Тэгээ манай гэрийн хүн, манай нэг хүү самлон дүү энэ 5 явж байсан юм а.